Өндөсний хэмжээний байрлал шиг төхөлтэй зэрэгцээ хурамч хүнстэй бараа бүтээгдэхүүний хурдтай ид газар авч хэлдэг. Иргэд мэдлэггүй худалдаа авч хэлснийхээ үр дүнд эрүүл мэндээр хохрох явдал гарсаар байдаг. Тиймээс шашны баяр төгсөн хугацаанд нийслэлийн мэргэжлийн ажилтай газраас зарим нэр төлийн бараа бүтээгдэхүүний дээжин шинжилгээ хийснээр өнөөдөр танилцууллаа. Даашилсан болон уушилсан бүтээгдэхүүнээс гадна савлсан мах махан бүтээгдэхүүн дөрөвч нэр төлийн аргатаар согтруулах хундаанаас зөрчил илэрсэн учраас иргэдийн сэрэмжтэй байхыг зөвлөж байна. Монгол төмний өргөн дэлхийг тэмдэглэн өнгөрүүлдэг сар шинийн баяр удахгүй тохионд нохондоо ойртох тусам мөн нэмэгддэг бичигдээгүй хууль үйлчлэдэг энэ хугацаанд иргэд эртнээс хэрэгцээгээ бэлдэж байгаа. Тэгвэл ямар ч баярын уурамсгалыг дагаад ил болдог хуурамч бараа бүтээгдэхүүний худалдаа шидийнэ зах зээл гараад хилчигсэн үүнийг нийслэлийн мэрэгжлийн газраас шинжилэн тогтоосон байна. Тухайлбал лабораторийн шинжилгээгээр даршилсан болон нөөшилсэн бүтээгдэхүүнүүд болох бүх төрлийн салаад даршилсан нөгөө ариутгаж савлсан мах махан бүтээгдэхүүнүүд цэвэрус, кимчи, клиентэ гурлан бүтээгдэхүүн түргэн хоолнууд эрсдэлтэй гэж үнэлэгдсэн байна. Тиймээс баярлалаар үргэн хэрэглэгддэг эдгээр бараа бүтээгдэхүүнүүдээс иргэд сонголт хийхдээ хаяг шошиг хугацаа онсор зэргийг сайтар ажиглаж худалдаа авалт хийхээс гадна өөрсдийн эрүүл мэндэ анхаарах шаардлагатайг сануулж байна. Одоо хүнсний бүтээгдэхүүнүүд тийм нэгэд олон төрлийн бүтээгдэхүүнүүдээр энгийн мохорлог өндөр идэрч байна. Эрсдэл бол гарч байна. За энэ нь одоо ямар ямар бүтээгдэхүүнүүд байна гэхээр одоо даршилсан болон нөөцлсөн бүтээгдэхүүнүүд тийм за энэ юунууд ороод байна гэхээр тавлаж битүүн цэсний төрөл бүрийн салаатууд чанал ариутгаад одоо вакуумдаа савлсан тийм махан хүнснүүд төрөн хоолнууд даршилсан ногоо клиентээ бүтээгдэхүүн за тэгээд одоо энэ хаш нь олдж байгаатай холбоотой одоо маш хэмжээгээр автоод ирж байгаа бууд маш болоод эрсдэлт дагуулаагүй за бүрдэн байгнууд тийм уус байгууд дээр бол одоо дарын үзүүлэлтүүд дээр тийм одоо шал хангуулах бол өндөр ижилч байна. За мөн одоо лабораторид бол сая 12 сард цагдаа энэ газраас тийм хуурамч арих одоо хураалаа гэсэн одоо хүсэлтийн дагуу тийм улсын байгууллагч нар өөрсдөө дээд авч үйлсэн дөрвөн төрлийн арих хэсгийн за энэс бол сарын долоо нэрийн арих өнөөдөр одоо хот бичиг хайцуулах ажигээр дахсан өндөртөө за эсвэлтэй эсвэлийн эсвэлтэй агууламж одоо стандартын хэмжээндээр хүрэхгүй за ингээд ерөнхийдөө одоо хуурамч гэсэн нь одоо лавтар шинжилгээ нутагдаад байна юм аа. Мөн сүүл үед арх согтруулах хундааны зүйлсийг хуурамчаар үйлдвэрлэж хэрэглэгчдийн гар дээр хүрснэн баггүй асуудал дагуулж хүний амнастаж холбогдож байгаа. Энэ удаагийн шалгалтаар мөн дөрөвч нэр төрлийн арх дарснаас зөрчил илэрсэн байна. Тодорхойлбол сангийн планы арх альдгийн агууламж ихтэй итгэлийн спиртэ агууламж заасан хэмжээнд хүрээгүй байсан бол чанаргүй дарснууд мөн спиртэ агууламж шашхан дээр хэмжээнээсээ доогуур дүнтэй гарсан байгаа юм. Бусад бараа бүтээгдэхүүнүүдийн хувьд нэнгийн бохирдол ихтэй гарсан. Баяр наадмаа хавтгаруулахыг хэтрүүлж арх дарс хэрэглэхгүй байх түүнд багцаа агууламжийг шалгасан байх шаардлагатай үгээр анхааруулж байна. Үгүй бол наадах нь хоол ундны хордлоос гадна үхлийн аюул агуулж явах эрсдэлтэйг нь ер нь хүнсний бүтээгдэхүүн бол хүний эрүүл мэндтэй шууд холбоотой. Тиймээс үйлдвэрлэгчдийн зүгээс патент автаж хуурамч бараа бүтээгдэхүүн худалдаалагдахаас сэргийлэх хэрэгтэйг нь харин иргэдийн хувьд гарал үүсэл нь тодорхойгүй бараа бүтээгдэхүүнийг гар дээрээ судалдаа хос зайлсхийх шаардлага тулгарч байна. МБ Самар эсвэл